Монгол ээж болоод үрийнхээ хацар дээр нь үнсэх алгадах хоёрыг зэрэгцүүлдэг гэж. Тэгсэн хэрнээ үрийнхээ төлөө алд бие бээлийн чинээ болтол золиосолдог гэж. Энэ бол гайхамшигтай гоё хэлсэн байна л да. Уулзъя. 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 За ингээд шүтэн биширдэг ихчтэйгээ ямар ч байсан нэг селфи хийгээ. Хэрвээ хүмүүс цэцэгхэн гэвэ хэр талли хинцхэн сарнаа би арвин дэлхий шиг. За ингээд өнөөдөр Монгол улсын шинэхэн ардын жүжигчин Дашнимын Цэрэн дээр зүгчтэйгээ одоо уулзж байна. За сайн байна уу та? Танд өнөөдрийн мэндийг хүргье. Баярлалаа. За ямар ч байсан сая сар шинийн босгон дээр Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Монгол улсын ардын жүжигчин хэмээх эрхэм цол хүртсэн танд чин сэтгэлийн талархлыг илэрхийлье. Тийм нийт монголчууд бүгд одоо баярлж байгаа хаа гэж ингэж бодож байна. Тэгээд тандаа бас чин сэтгэлийн талархал илэрхийлье. Мөн одоо олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргье. За баярлалаа. Тэгээд энэ далимд нь харин би надад одоо ардын жүжигчин болсон гэж маш олон хүн баяр хүргэж, маш олон хүн одоо дэмжиж ийм сайхан сэтгэлдээ илэрхийлсэн байгаа. Тэр болгонд би хариулж хүн болгонд одоо хүлээж авсан хариултаа өгч чадаагүй, боломжч байсангүй. Тэгээд яг хоо цахимаар их явж байна л да. Тэгээд энэ нэвтрүүлгийг үзэж байгаа одоо намайг дэмждэг хүн болгонд одоо би бас баярлсан, талархснаа энэ танай нэвтрүүлгээр далимдуулаад хэлье. Баярлалаа та нартай ард түмэндээ би хайртай шүү. За баярлалаа. За ингээд хоёулаа өнөөдрийн бид хоёрын ярилцах сэдв мэдээж сэдв эхлэе. Ингээд ер нь амьдрал дээр хүн үнэн байна гэдэг. Тэ? Үнэн гэж ер нь юу юм бэ? За үнэн гэхээр их том өргөн хүрээтэй сэдв юм байна л да. Мэдээж үнний тухай яриул маш их юм би. Тэгтээ би зөвхөн одоо би урлагийн хүн учраас, жүжигчин хүн учраас урлагийн үнэн гэдэг ер нь юу юм бэ? Тийм ээ? Тэр талаас нь бас ярьсан дээр юм уу да? Тэр дундаа урлагчин хүн болвол бас үнэн байх ёстой. Урлаг болвол үннийг баримталж явснаар л урлаг хүнд хүрдэг. Олноо одоо сайн сайхан гоо сайхан уриалдаг, сайхан сэтгэл төрүүлдэг, тийм ээ? Цаашдын амьдралд нь бас их үнэхээр хоол болдог. Бас нэг одоо амтд хоол нь болдог ийм сайхан юм л да. Тэгтээ зэрэг урлагийн үнэн гэдэг би бодохдоо бол за ялангуяа за жүжигчин хүн болвол урлагийн үнэнд байх хэрэгтэй. Яагаад гэвэл хэдийгээр зохиолчийн зохиосон, хэдийгээр одоо хүний хөгжмийн зохиолыг аваад ингээд явж байгаа ч гэсэн, тэрийг ашиглаж байгаа ч гэсэн тэр хүн бол үнэн байх хэрэгтэй. Үнэн байх хэрэгтэй. Үнэнд хичнээн ойр байна. Тэр уран бүтээл амьдралд хүмүүст хүрнэ, хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөнө. Тэр бол мөнгө настай болно, бүр цаашлах юм бол. Үнэнд ойртуулж, үнэхээр амьдралыг бүр одоо цус махнаасаа мэдэрчээж тэр уран бүтээлийг хийх ёстой. Ер нь манай уран бүтээлчдийг би залуучуудыг яг янз бүрээр хэлдэг л да хөөрхий. Тэд нар чинь за би муу кинод муу тоглолчоо гэж хизээч бодохгүй. За нэг таарах юм дөө, энэ жоох юм дөө, тэгээ ингэсгээд өнгөчэй гэж хизээч бодохгүй. Өөрийн чадвараар, өөрийн авьяасаар одоо бүхэл байгаад бүхэл юм ал тэрэндээ шингээж, хичээж ингэж хийдэг. Одоо баримлчин одоо сэлбэрчин хүн гэх чи одоо нэг өхөр байлаа гэж алил гоё өхөрт ойртол яг л харахад бол өхөр л болгож хийн шүү дээ, тийм биз дээ. Тэргүй зүгээр нэг за нэг юм эвэртэй сүлтэй юм хийчээ гэж хинч тийм ямар уран бүтээлч хүн тэхгүй. Жүжигчин хүн бас тэрнтэй адилхан. Амьдрал ямар байдгүй тэрийг л судлан мэдгүй судлан. Бүр түүх намтартай судлан тэгж байж
Тэгээд дараа нь өөрийнхөө сэтгүүгээр дамжуулаад өөрөө тэр хүн уйлдаг тэр хүний дүрсэлсэн одоо дулмаа байд юм гэхэд дулмаа амьдралдаа ямар хүн юм яах хэдий дуйлдаг юм хэдий динэдэг юм тийм ээ хэдий дууралдаг юм тэрийн бүгдийг судалж яаж тэр хүн тоглодог. Тэгэхээр энэ бол урлагийн үнэн гэж би хэлнэ. За баярлалаа. Ер нь бол ерөөсөө үнэнд ойр байх тусмал одоо нийгэмд ч байсан, үзэгчд ч байсан ер нь одоо хүлээн зөвшөөрөгднө л гэж ойлгож байна. Хүлээн зөвшөөрөгднө. Бүр одоо чи одоо ярьлаа шүү дээ. Одоо таны тэр нэг 3 охиныг би одоо хийгээд би одуулж ирсэн. Үнэхээр одоо тэр чинь бол амьдралд байсан юм байна л да, тийм ээ? Амьдралыг би бас зүгээр нэг хэхэ хаахаг болгоё гэд бодчихоогүй. Бас тэр амьдралд нь ойртуулсан юм байна л да. Манай математикийн багш гэж нэг саксинтез юм. Надад яста. Одоо юу гэдгийг би чинь тэр чинь 6 дугаар ангид байх та. Тэ 6 дугаар ангид байх та одоо урлагийн үзлэгтэй төрүүлээл тэгэл ерөөсө бүхэл юмд гарч уншдаг тэр таны нэг аавын 3 охин гэдэг гоё хошин яриаг тэ. Тэгтэл одоо яг өнөөдөр ингээд амьдрал дээр ингээд харахад миний октод хүртэл яг тэр таны гаргасан тэр 3 өөр аран шингийн одоо 2 тент жишээлбэл байж байгаа байхгүй юу? Цухалзаал байна. Яг нэг нь бол одоо хамгийн том охин шиг ингээл те хамгийн бага охин гээл тэгэхэд яг тэр хамгийн бага охин шиг ингээл нурж унсан, хилээж ажилласан ч гэдэг юм уу ийм юу. Тэгэхээр тэр бол яг нэг амьдралд ойрхон учраас хүнд илүү одоо яг тэр үед бол ерөөсөө нийгмийн бас байлдан дагуулж ирсэн номер шүү дээ те. Эмэгтэй жүжигчин хүн гэдэг бол бас маш одоо олон дэвчээр хатуужил маш их химиг одоо давж иж одоо амжилтанд хүрдэг баг. Саяхан бас манай зохиолч Эмүүжин нэг нийтлэл дээр би уншиж ирсэн. Тэн дээр бол таныг бас нөгөө нийгэмд байгаа мөртлөө тэгээд тэр болгон илэрхийлэхийг ингээ хүмүүс зордгоо. Тийм одоо хатуу ширүүн ч гэдэг юм уу дөрүүдийг бол зөрөгтэй барьж аваад нийгэмд бол зөрөгтэй гаргаж өгч чаддаг. Ийм одоо мундаг жүжигчээ ингэж бичсэн байсан таныг. Тэгээ ер нь бас ингээ би таныг ингээд эргээд бодоход бол та тайз дэлгэц те кино урлаг драмын театр за дээрэс нь одоо бүр хүүхдийн жүжиг те дуу оруулах гэдэг юм ингээд маш олон хошин урлаг ер нь бол одоо жүжигчин хүний байж болох бүх талбар дээр бол одоо ингээд өөрийгөө таниулсан ийм мундаг одоо ингэж бас биширч явдаг ийм хүн байгаа юм. Тэгэхээр та яг эмэгтэй хүн, жүжигчин эмэгтэй хүний бас онцлогийг бас үзэгчдэд хэлвэл. Эмэгтэй жүжигчин гэдэг бол миний хувьд би өөрийнхөө л хувьд яри. Миний хувьд бол нэгэнтээ л би энэ мэргэжлийг эзэмшсэн юм чинь. Надад дүр олдож ирэвэл би голдгоо жижигч гэж боддгоо, томч гэж боддгоо, сайханч гэж боддгоо, мухайч гэж боддгоо, хүн үзэн ядандаа гэж бодож исэн хэрнээл за би энэ тоглоход хүн намайг хараандаа гэж бодсон хэрнээ яг жүжигч хүн миний хийх ёстой ажил тийм би хараалгана яадгийг ийм хүн байсан юма гэдгийг хүнд ойлгуулахын тулд хүмүүс хараад би энэ чавганцыг ирнээд одоо тэр юунд дээр солиот ихтер ч одоо энэ чавганц гээд ядаж яхад тэр нэг цагаа чимхтэй болгосон юм байна л да миний дүрийг. Тэгсэн чинь за яг би тоглоё гэдгсэн чинь та үсээ ингээд аван шүүл гэдэг чинь энэ хөөхнийг эй давхар болгоцсон байхад чивэ тааштай гэнч заргалдахгүй. Яа та хэний усаар гоцчихвоо. Тэгээ одоо яах вэ хөрх юм ахуулсан. Тэгээд тэр нэг муухай аштай чуганц тэгээд ихт нойртуулахгүй ихээсэн сэжиглээл одоо их гизүүлдэ тэгээд тэгтээ уг нь бүр явсаар хагаад би ер нь энэ их амтэн хүнд яста нэг хараагдсан тийм л дүр болох юм болоо да гэж бодож исэн чинь тэгээгүй шүү. Сүүлдээ хөрхи бас
Тэр чинь нэг удмаа үлдээх гэсэн ганц зөвдөх юм тэр байхгүй юу? Тий. Чи өөр удамгүй үлдээсэн байвал сайхан мэдэрээгээд орой үдэш болсон хойно өөрөө гараа явчихж байгаа тэрэн дээр зөвтгөгдөг юм шиг байна. Яг тэгээд тэрнээс гадна тэгээд олон сөрөг дүрд тоглосон бас би дэндүү их тийм бүрэг байсан л да анх болвол хөөхий тэгээд надад анх одоо тэр Айтматугийн эхийн талаар манаар хийсэн эхийн дуйл гэж жүжиг театр тавьсан. Тэр жүжиг болвол ерөөсө яста жүжигчнийг яста задлах шиг болсон. Би тэрнээс хойш л би сөрөг дүр, эерэг дүр ялангуяа сөрөг намайг хүндэгдэг сөрөг дүрийг мундаг бүтээдэг гэж. Би яагаад тийм бүрэг намаа байж сөрөг дүрд тийм мундаг болд юм бэ? Тэр жүжиг намайг задлаад өгсөн. Тэр жүжиг их гоё. Дайнд нөхрөө алдна. Ганц хайртай үнэ. Тэрнийхээ араас одоо тэгээ шанална, бүр сэтгэл мэдрэлийн өвчин тусна, галзуурна, дээр нь тэгээд бас тэгж ганцаараа одоо дайнд алдчихал тэгээд явж байгаад нэг хүнтэй уулзраад нөгөөх нь хаяа явчин тэрний хүүхдийг тань тэрний төрхөөсөө болоод тэр хүүхдээ гаргаад төрхөөсөө болоод нас орчиж байгаа ийм. Тэгэл одоо тэр архиун тэр хоорондоо бас хүний амьдралд л одоо байдаг л бүх юм тэр дүрэнд багтцсан байсан. Тийм учраас тэр дүр намайг жүжигчин хүний чинь тэгээд задлаад өгсөн шүү. Би тэр дүр гайхалтай одоо бодоход би мэдхгүй тэр дүр тааралдаг бол би энэ дайны яваач уу, энэ дайны жүжигчин болооч үгүй ч гэж боддгоо шүү. Яа тэгээд бас ханахгүй тэгээд их гоё дүр тоглох юмсан хайр дурлалтай одоо юу гэдэг юм одоо нэг хүний хайр дурлал татсан гоё хүүхэн тоглох юмсан гэж бодож байсан ч юу вэ? Тий. Надад тэр болгоно их заяадгүй. Юу хамгийн таны хайртай дүр? Тэр тий. Их чөдмөр гаргасан би найруулагч чинь маш их өндөр шаардлага тавьсан. Хой чи төрөх гэж өвдөг чинь надад дуншилт одоо дунш өвдөг шнэ. Тэр дуншилт чинь болохгүй байна л гэдэг. Би төрхийн гадаа очиж ангайгаад хөөгдөөд тэгээд цонхоор нь харна. Тэгээд л зогсож байсан. Ингээд за тэгээд архиуга тэр үчи юу архиуж үзээгүй байсныг хэлэхүү. Согтуу авгаа энэ хайгаад миний үед чи согтуу авгааны тэр болгон байгаагүй шүү дээ миний залуу үед чинь. Ямар сайн да одоо энэ урцаагааны гудамжинд нэг согтуу авгаа байд юм да гэхээр нь би тэнд очиж нэг өдөр чинь зогсож л байсан. Тэгээ одоо нэг тэгтээ миний дөртөө ямар ч адилгүй зүгээр согтуу ингээ нөмгөн бүс мүс байхгүй ус толгой сэгсийцэн нэг аригч авгаа хашгираал. Тэгээд хүүхдүүд араас нь чулуугаар шидээл. Тэгэхээр нурдаас нь бас чулуугаар шидэлтэй. Гудамжаар нэг тэгэл нэг тийм л авгаа харсан. Өөр ерөөс годигтай юм олж хараагүй л дээ. Тэгээд Эмэгтэй чүүдийн талаар Монгол ээжийн онцлог ер нь юу вэ? За Монгол ээжийн онцлог гэвэл за одоо би бас л өнөө туулж ирсэн одоо өнгөрсөн юмыг одоо жишээ болгож хэлэх гээд байна л дээ. Тэгтээ зэрэг нэг мэрэгэн хүн хэлсэн байсан. Даваа даш профессор юм болов ингэж Монгол ээж бол үрийнхээ хацар дээр нь үнсэх алгадах хоёрыг зэрэгцүүлдэг гэж. Тэгсэн хэрнээ үрийнхээ төлөө алд бие бээлийн чинээ болтол золиосолдог гэж. Энэ бол гайхамшигтай гоё хэлсэн байна л да. Тэгэхээр үнэхээр одоо Монгол ээжүүд бол хүүхдийг за яг эрхлүүлнэ, үнсэн. Тэгтээ алгадна гэдэг чинь одоо тэгэл ойлгомжтой шүү дээ, тий? Бас аль болохоор л одоо хатуу өдөө жаахан юм үзэг, тийм ээ? Юм бодуулах, тийм ээ? Биеийн даалгах ийм одоо сургам хүмүүжүүлэх ухаан байсан байж шүү дээ манай. Тий. За өнөө үедээ бол одоо яах вэ тэгэл одоо юм гэдэг дандаа үе үеэрээ байдаг өөрчлөгдөдөг юм байна. Тэгээд өнөө үеийн ээжүүд бол одоо их л айхтар хүүхдээ мөрдөг. Мэдээж тэр бол чихтэйхэн хайртай байгаа шүү дээ. Амнаасаа ч илүү хайртай байгаа. Тэгтээ тэр өмөрлөлт гэдэг нь бол айхтар их болцсон. За алгадаад авах нь бол зүгээр ингээд алгадах биш тийм ээ. Тэр хатуухан одоо нэг юм үзүүлэх тийм ээ.
жаахан хатуу бэрхийг үзүүлэх талаараа бол их муу одоо асар их инкрилж бүх юм нь одоо бэлэн болгож бүх юм нь урдуур нь орж одоо багш нэг үгэлцэн байхад нөгөө хүүхэд нь ч одоо миний буруу гэж хизээч бодохгүй өмөрөд ахаар аргагүй шүү дээ тэр чинь миний буруу хизээч бодохгүй энэ тэрний буруу багшийн буруу гэж бодоод очиод ховлдог. За тэрнээс болоод одоо асуудал үүсдэг. Ийм л болчиход байна л да. Тэгээд багш гэх юм байхгүй. Ер нь тэгээд миний хүүхэд одоо миний хүүхдийн зүв одоо ингэсээр байтер сүүлийн үеийн хүүхдүүд маань дэндүү их одоо тийм үг дуулахгүй. Хүний урдаас одоо тэгээд дуртай хүнийхээ урдаас юу бодсноо торигдог. Урдаас нь хилддэг энэ их муухай их үгүй хүмүүжил гараад байх юм да манайд одоо тэгээд энийг бол боловсролын байгууллага их эцгүүд ер нь энийг бол бас их бодовштай юм одоо хүн болох тэр нэг одоо 6-аас 8 насны хооронд 2 жил бүр хичээж ягаад тэр хүүхдээ нэг одоо бие даадаг жижигхэн юмд тийм ээ буруу юм хийцэн бол тэрийг гэмшээд гэмшиж чаддаг болгодог. Одоо тэгээд үгүй ядаад хувцас сайхан өвхөө тавьждаг, тийм ээ? Одоо хичнээн залхуу нойр нь хурчээсэн ч гэсэн цагтаас ирээд босоод ирдэг. Тийм болох хэрэгтэй байна. Тэгэл хүүхдээ аяар нь за миний унтмаар байна уу? За болий доо одоо тэгвэл одоо цэцэрлэгтээ явахаа байлгаас одоо имэд наваач өгөөс тэгэл ингээд энэ л одоо тэгэл тэр хүүхдүүд чинь том болохоор том аав ээж болно тийм ээ. Тэг аав ээж болохтэй зэрэг маш их үүрэг хариуцлага нэмэгдэнэ. Тэгтээ зэрэг тэрэндээ л одоо тэгэл түүртэл тэгэл одоо амьдрал салаал одоо янз бүр болох тийм ирчүүд нь ч гэсэн охтууд нь ч гэсэн иймэрхүү асуудал байх шиг байна да. Тэгээд ээж болно Монгол ээж гэдэг бол Монголын одоо жинхэнэ сургууль хүмүүжүүлэх ухаан гэдэг бол энэс нэлээд алсуур нэлээд одоо их одоо маний үед л одоо би өнөө хөгшин хүн болохоор одоо би маний үед л гээд ярих дуртай л да. Маний үед чи юу одоо тэг хөгшдүүл чинь одоохон нар тусчих нь байна гэдэг зүгээр хар үүр бишээ бүр харанхуугаар босоод үнээгээс ам тэгэхгүй бол одоо тэг халуун шатсан хойно мал идэж чадхаа вэ чинь энэ халуун твдчихдэг хойно мань чинь тэгэхээр одоо юм идэж чадахгүй болчихно гэдэл одоо ерөөсө харанхуугаар үнээс агаад тэгээд за минийх басаар нүдэ нятал тэгэл бараг тэр гутлан өмсөх юм байхгүй тэгэл тэр чигээрэл гараад одоо тэр чи актер бас сургалт байсан биз тэр чинь тий яг одоо амьдралд хөл тавьж байгаа залуу эмэгтэйчүүд тийм магадгүй одоо айлын эзэгтэй болж байгаа эмэгтэйчүүд энэ эзэгтэйчүүдтэй ер нь хандаж хэлэх үгүй байвал ер нь ямар байгаас айл гэрийг одоо мэдээж одоо айл гэрийн бас нэг гол хүн бол гэр эзэгтэй хүн тийм ээ тэгэхээр зэрэг энэ шинэ одоо залуу гэр бүл гэдэг юм уу шинэ эзэгтэй нарт одоо хандаж хэлэх нэг би бас юм уушж байгаа л гэртээ харихын гэрлийг гэргийн хүн асаадаг гэж үг байдаг. Их гоё үг. Гэртээ одоо харихын гэрлийг гэргийн хүн асаадаг гэдэг чинь үнэхээр л одоо эр хүн гэрлүүгээ яарахын ганц одоо гэрлэгийн тэндээ байдаг юм байна л да. Тэгтээ зэрэг тэр гэрлийг асаана гэдэг чинь тэр эмэгтэй тэр айлд одоо ястай ганц л гэрлэн байж л тэр айлыг аашиг авч явах нь шүү дээ. Эр хүнийг одоо өөрийнхөө гэрүүлийнхээ төлөө яхаарч буцахгүй тийм сайхан одоо чанарыг бий болгодог тийм ээ. Тэгтээ зэрэг тэр гэрэл нь бол эмэгтэй хүн юм байна. Тэгтээ эмэгтэй хүн ялангуяа орчин үед одоо ингээл бодож яхад бол юу яд юм байна л да. Эмэгтэй одоо залуу охид маань хөөрхи аав ээжтэй одоо эрхэлж байгаа тэгэл одоо хүний хүн болдог тийм ээ. Тэгтэйгээ зэрэг өнөө аав ээжтэй эрхэлж исэн аашаа гаргадаг.
бүр эрхлээд байх. Тэгэл элдв янзын юм одоо нэхдэг тийм ээ. Тэр интересээ бас тэгээд эр хүнийг нэлээд шаналгадаг тал байгаад байх шиг байна. Тэгээд тийм юма гүш шаналгалгүй яг хөө тийм ээ, эрхэлдэггүй яг хөө тэрийг бол үгүйсэх юм байхгүй шүү дээ. Эрхэлж байж ханаа хайрлж өөрийгөө хайрлуулж байж л гэр бүл болох нь мэдээж хэрэг. Тэгтээ хамгийн гол нь би боддгийн одоо бэлэн сайхан их гоё хоол хийгээл тийм ээ, гоё хоол хийгээл одоо за би өстө янзын гоё хоол хийсэндээ өнөөдөр гэхтэл мэдээж эр хүн дуртай л идэнэ. Тэгтээ байнга гоё хоолоо бас хийж чадахгүй шүү дээ тийм ээ. Тэр чи завч хөлөө өр хүүхдээ ч нөө юм аваарна шүү дээ. Тэгтээ зэрэг байнга гоё хоолоор эр хүнээ баярлуулаад байна гэж бод бас байхгүй. Бас тэр их алдна. Одоо яста сарда юм уу 7 хоногт л нэг дуртай хоолыг хийж өгөх боломж гард юм үхээс тийм ээ. Хамгийн гол юм сэтгэлийн сайхан байх. Ороод ирэхт нь сайхан инээгээд өгтдөг тийм ээ. Тэгэхгээл одоо хавилзаад за тийм ч юм алга чи ийм ч юм алга байна. Чи явд тэгчихгүй яасан ингэчихгүй яасан гэл ингээл нэг л хүйтэн ухтаал байвал тэгэл гэр бүлийн хаан явсаар удаанда ан цав гардаг нэг тийм асуудал байгаад ах шиг байгаамаа. Тий. Би зүгээр өөрөө тэгж бодд юм шүү дээ. Би гоёнч одоо тийм сайхан гэргий байгаагүй шүү дээ. Би бол нөхрөө бас л тэгээд явуулчихлээсэн ялгаа байхгүй. Би бол бас л айлын ганц ирэх охин л байсан. За баярлалаа. Ингээд одоо өнөөдөр мэдээж бас эмэгтэйчүүдийн баяр болж байна. Тэгэхээр зэрэг та бас нийт одоо Монголынхаа эмэгтэйчүүдэд зориулаад бас мэдлэгээ дэвшүүлвэл ээж хүн гэдэг бол гайхамшигтай хүн. Ээж ямар ч одоо ааштай байг, ямар ч одоо эвгүй зантай байг, тэр бол ээж хүн учраас ээж хүн шиг сайхан одоо юу гэсүгөө одоо нэг хүнийг одоо махан биеэр ургуулж төрүүлээ дараа нь өсгөөд одоо их хүний ач гэж одоо би одоо сайхан үгээр зүйрлж хэлж чадахгүй байна л да. Тийм одоо сайхан хүмүүсийг хайрлаж яваарай да. Одоо тэгээд ээжүүд минь өөрсдөө бас үн хүндээ алдах вэ. Одоо юмд их ухаантай хамгийн гол нь өр хүүхдээ л одоо зөв хүмүүжүүлчихвэл хүний хүүхдүүд өр хүүхдүүд сайн явал тэгээд хүн чинь жаргачдаг байхгүй юу? Ерөөсөө л тэр. Хүн ер нь яах гэж амьдрдгийг өр хүүхд үргэлжлүүлж удам судраа үлдээх гэж амьд явдаг. Тэгээд удам судар нь сайхан явах юм бол ээж хүн гэдэг чинь хамгийн жаргалтай тэр. Одоо жаргал гэвэл ерөөсөө тэр гэж би боддог. Тийм учраас өр хүүхдтэй бас их ухаантай хандаа сайхан ирээдүй өсгцгөөгөөрэй. Монголын ирээдүй гэрэлтэй гэгээтэй сайхан байна шүү. Манай одоо Монгол ген гэдэг чинь бол дэлхийд одоо гарлаа шүү дээ. Одоо дэлхийн хүмүүс маш олон болчлоо. Ийм сайхан удам ухсаатай байна. Ийм сайхан одоо гентэй байна. Монгол ээжүүд минь одоо энэ талаараа л одоо яах вэ? Сүүлийн үед ингэж юм л да. Одоо бити ингэж өөрийгөө дэндүү золиослоо. Одоо ганцхан амьдралаа бити ингэж яваа. Одоо жаргал одоо яав юм үз аялгээл одоо өчнөл юм хэлжлээ. Хамгийн гол аялах хэрэгтэй. Би буруугээгүй тэр бүгд байх ёстой. Хамгийн гол юм өр хүүхдээ сайхан хүмүүжүүлцгээгээрээ. Одоо тэгээд та нар минь сайхан ээжүүд минь та нар жаргах ёстой. Ийм усчуу жаргаар өр хүүхдээ сайхан хүмүүжүүлээд өр хүүхдийнхээ сайн сайхныг үзэж өөний мөнгө жаргаарай л гэж одоо хэлээ да. За баярлалаа. Ингээд эрхэм хүчтэй бас эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Уулзъя. Уулзъя.